Өөрөн эзэмсэн мэргэжилтэд эзэн нь олж хязгаар нутгаас ажлын гараа эхэлсэн инимхтэйг долгор сурн гэдгээ. Хүүхэд байхдаа цагуурын байгууллагад эгчийгээ ажиллаа яж байхыг нь хараад цагуурч болно гэж мөрөөдөж байсан гэж тэрээр ярьж байлаа. Цагуурч хүн тухайн орны уур амьсгал тэр дундаа нутаг усныхаа цагуурын түүхийг бичдэг. Бид зөвхөн агаар салхи үүлгэхээс илүү бэлчээрийн ажиглалт хийдэг нь энэ мэргэжлийн хамгийн сайхнаа гэж тэрээр хэлж байна. Ажил мэргэжлийг нь одоо сурахад одоо үйл үзэгдэл тий аялт үзэгдэл ажиглахаас ахуулаад хэцүү байдаг боловч нарийн мэргэжлийн сураад судлаад өөрөө ингээд мэргэжилтэй ингээд уусаад дадаа чадаад ирэхээр бол манай мэргэжил бол үнэхээр гоё шүү. Гоё мэргэжлээ ажилтны хөтөлбөрийн дагуу одоо цаг баримтлж одоо ёс зүйтэй дэг журамтай ажиллах ийм одоо алба байгаа. Ард түмэн болон малчит ард иргэд тий сум болон сум орон нутаг тэгээд аймаг нийслэл гээд бүх одоо хүмүүст бол цаг агарын мэдээгээр хангаж одоо урьдчилан сэргийлж ажилтдаг нь бол манай ажлын онцлог байгаа. Эрэнчил төм сумын цагуурын өртөө бүрэн автомат тоног төхөөрөмжөнд холбогдчихэ. Тэд цаг агаарын мэдээллийг 24 цагт шууд мэдээлдэг байна. Цагуурын өртөөний барилга 1971 онд ашиглалтанд оржээ. Энэ барилгын ашиглалтын хугацаа дуусч ажил хийх нөхцөл боломжгүй болсон байна. Харин цагуурын өртөөний шинэ барилга ашиглалтанд орсноор тэд цаг агаарын мэдээг мэдээлэхэд тохлог орчин бүрдэж байна. За ажил хийж явахад бол бэрхшээлтэй юм байсан зүйл нь одоо энэ хуучин байрны асуудал байсан энэ маань одоо өнөөдөр ингээд шийдэгдэж байгаад бас их маш том давуу тал тэгээд одоо шинэ ийм тохлог дулаан одоо дотроо халаалттай гал төлөхгүй ийм цаанаасаа цахилгаан халаалттай ийм дулаан тохлог орчинд одоо ажиллах босондоо маш их таатай байна. Одоо толгойс 5 өртөөний нэг нь бол одоо эрдэнчил юм сумын өртөө юм байна. За энэ өртөөний мэдээлэл нь бол олон улсын одоо цагаар мэдээллийн бас их сурулж нуулдаг ийм онцлогтой. Тэгээд энэ үйл ажиллагаа явуулахт нь бол одоо үйл ажиллагаа явуулах боломж бол тун одоо хамсалсан. Яагаад гэхээр 50 гаруй жил болсон одоо энэ модон байшин нь бол одоо манай ажилтны албан хаагчд нь ажиллахад хэцүү бэрхшээлтэй болж ирсэн байна. Ийм үднээс нь шинэ байшин барилгатай болгож бас үйл ажиллагааг дэмжих юм шаардлага байгааг одоо хараад дэмжлэг үзүүлж одоо ажиллаж байгаа. Байгаль орчны чиглэлээр за энэ цаг агаарын одоо мэдээг бэлтгэдэг энэ өртөөнүүдийнхээ асуудал болсон Монголын төр анхаарал тавих зайлшгүй шаардлага бол байгаа. Цагуурын өртөөний барилгыг улсын төсвийн 110 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд оруулжээ. Энэ мэтлэн Хөвсгөл аймгийн сумдуудын цагуурын байгууллагын байрны ашиглалтын хугацаа дууссан гэсэн дүгнэлт гарсан байна. Тиймээс байгаль цаг агаарын мэдээлэл дамжуулдаг энэ салбарыг цаашаа дэмжин ажиллана гэдгээ улсын хурлын гишүүн Мөнхбаатар хэлж байна.